Самбай цагны хүмүүс үзэгчтэй та бүхний энэ нэрэн амар амгалан ингээ альдах юм. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засаг бодлогын нэвтрүүлгийн албанаас үзэж та бүхэндээ шууд өрдөг. Олон нийтийн цаг нэвтрүүлэг маань эхэлж байна. Үзэж та бүхнийг үргэлж амны алдаа зөөж хүн хоорондын зайгаа барьж үргэлж гараа ариутгах явахыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн уран бүтээлчин зүгээс та бүхэндээ бас урайлж байна. Ингээд бид өнөөдөр шудраг өрстөө цар тахлын үед гэсэн сэдвээр ярилцахаар студиэд зочноо очраад байна. Ингээд та бүхэндээ зочноо та бүхэндээ танилцуулъя. Шудраг өрстөө хэрэгжсэн төлөө газрын дарга Батэр эрдэнэ танд орой мэнд төргий. Орой мэнд төргий. Сайхан орж байна даа. Сайхан орж, сайхан орж. За тэгэхээр бид бүхэн одоо бас ерөнхийдөө 2 жилийн өмнө үзчихлээ тийм ээ. Жил гарангийн. Тэр маш олон асуудлуудаа тулгарч байгаа. Тэгэд энд хамгийн их тулгамж байгаа асуудал бол иргэдийн дунд тийм ээ. Одоо яг шудраг өрсөлдөөн гэдэг асуудал бол маш их чухал асуудал болоод байгаа. Тэгэхээр шудраг өрсөлдөө хэрэгжсэн төлөө газраас энэ хугацаанд та бүхэн ямар ямар ажлуудыг хийж байна? Өнөөдөр үрдэн юу гарч байгаа тийм ээ? Та эхлээд энэ талаар бас үзэгчдэд нэг мэдээлэл өгөөд хоёулаа эргээд ярилцсан даа. За шудраг өрсөлдөөн хэрэгжсэн төлөө газраас бол цар тахлын үед Улсын онцгой комисс засгийн газар дэлхийн одоо өрсөлдөөн болон хэрэглэгчийн байгууллагуудаас ирсэн заавар зөвлөмжөөс гадна үндсэн ажил үүргээ гүйцэтгэж байгаа. За сөүлэн үеийн ажлуудаас томилох юм бол ноос нолгын зах зээлийн бодлогын судалгаа манайх хийж дуусглаа. Хэд төвлөрсөн байдлыг бол тогтоож байна. Сокторол хундааны зах зээлд зах зээлийн судалгааг бид бас хийгээд дуусгаж байна. За өнөөдөр бол бид нэр телевизийн олон суугийн дамжуулалтын зах зээлийн судалгааг мөн одоо хийж дуусгаад давмгай байдлаар аж ахуй эрхлэгчид хоёр чаж ахуй нэгжийг бас тогтоосон. Ийм үйл ажиллагаанууд явж байна. За нөгөө талдаа бол Монгол улсад хэрэглэгчдийн өмнө тулгуурсан 76 асуудлыг гаргаж тавиад энэ асуудал болгоноор бид нар тодорхой хэмжээнд төрийн байгууллагууд, мэрэгжлийн төрийн бус байгууллагууд, холбоодууд иргэдтэйгээ бол цахим хилцүүлгийг бид нар өрнүүлээд ажиллаа явж байгаа. Гэхмчлэнгээр ингээд маш олон үйл ажиллагаануудыг бид нар зөвхөн Монгол гэлгүй одоо бас олон улсын хамтаа ажиллагааны төвшин дээр хийгээ явж байна. Би таньс нэг юм зүйлийг онцлж асууя. Та сая нэг 76 гээ ярьчлаа шүү дээ. Тэгэхээр одоо манай парламент их хурлтай 76 гишүүнтэй тий 76 одоо ингэ гишүүн сонгогддог. Тэгээд 76 асуудал гэдэг юм. Тэгээд одоо 76 асуудал 76 шийдэл гэдэг яагаад энэ нэрийг өгсөн юм бэ? Заавал энэ усыг хурлтай холбоотой юу? Нэг гишүүн нэг асуудал шийдэх хэрэгтэй юу? Тий. Ер нь бол агуулгынуд бид нар тэгж гаргасан. Асуулга цэгийн манер дамжуулаад бид нар олон нийтийн санал асуулгыг өнгөрсөн 1-2 дугаар сард бол явуулсан. Үүний дагуу 2021 онд бол манай хийх ажлын төлөвлөгөө буюу ерөөсөө энэ өрсөлдөөний байгууллага, хэрэглэгчийн байгууллага ямар бодлого, концепт, стратегтэй ажиллах юм бэ гэдэг ерөнхий төлөвлөгөөгөө гаргасан гэсэн үг. Энэ мань бол оролц шийдсэн Монгол Улсын хэрэглэгчдийн өмнө тулгуурсан 76 асуудал бол байгаа. 76 гишүүн бол улсын хурлд сонгогдохдоо ард түмний төлөөллийг авч сонгогддог тийм. Мэдээж одоо жишээлбэл нэг байгууллага төрийн ганц байгууллага 76 асуудлыг шийднэ гэвэл магадгүй 4-5 жил, магадгүй зарим нь бол 10 жил жорхой үүсэхгүй. А улсын хурлд ард түмний төлөөлөл бол сонгогдож байгаа 76 гишүүнүүд бол нэг улсын их хурлын гишүүнийг нэг асуудлыг шийдчихэж тэгвэл ингээд нийлээд хамтаараа 76 асуудлыг суураар нь шийдвэрлэх уу? Өнөөдөр дундгийн гарч байгаа асуудлыг доод юм уу дунд төвшөнд бид нар шийдлээ гэдээ маргааш дулмагийн асуудал үргэлжлээл гардаг. Энэ асуудлыг л ерөөсөө бүгднгийн суураар нь шийдэж байхгүй болгоо гэдэг. Үндсэн зарчим дээр уг санал асуулгыг явуулж тухайн 76 асуудлаар бол бид нар ороод ажиллаа явж байгаа гэсэн үг. Тэр одоо яг хаврын хахирхан цаг гэж бид бүхэн бас ярьдаг шүү дээ тийм ээ. Яг энэ үед бол одоо махны асуудал маш хүндэтдэг. Ер нь бол хавр цагт бол бас хэцүү шүү дээ манай Монгол зан бол үйлчлэгчтэй үед. Тэгэхээр яг энэ үед бол одоо та бүхэн яг энэ онцлог төхрүүлээд ямар ажлуудыг хийж байна? Ялангуяа одоо махны асуудал хүндэтдэг. Би одоо ингээд сошиал ертөнцөөр ингээд хараад байж ин л дээ мэдээ мэдээллүүдийг. За ингээд шудраг өрстөн хэрэгжүүлэлт газраас ялангуяа хүчин шингар зах зэрэг маш их ажлуудыг явуулж байна. Одоо тэнд торгуулийн арга хэмжээ авлаа. Ахаад ийм асуудлыг шийднэ гэд маш олон мэдээлүүд ингээд явж байгаа. Тэгээ хэрэгжиж байгаа байх. Гэхдээ энэ дэр ямар асуудлууд гарч байна? Та яг энэ дэр байцагч нар маань хүрч байна уу? За зөвхөн хүчин шингар зах биш тийм ээ. Одоо жижиглэнгийн хутлааны газрууд байж гэн, жижиг захууд байж гэн, хүнсний дэлгүүрүүд байж гэн, хөдөө орнот гэд энэ дэр хоёлаа нэг төвдрөөд нэг жахаа ярилцсан. Яг Улаанбаатар хотын хэмжээнд бол манайх 36 алба агч 25 улсын байцагч ажилладаг. Хөдөө орон нутаг гэх юм бол манай Эрдэнэ дотод хоёр улсын байцагч ажиллаж байна. Өрөөнгөө аймагт нэг улсын байцагч, Говхолт аймагт нэг улсын байцагч ажиллаж байгаа. За цар хүрээгийн ах юм бол 25 улсын байцагч Улаанбаатар хотын хэмжээнд байгаа 57 зах худалдааны төв, 3467 орчим нөгөө хайпермаркет, супермаркет, минимаркет гэдэг. За тэгээд нөгөө 8 нэр, 6 нэрийн дэлгүүрүүд нэмэгдэх юм бол энэ тоо бол бүр их ихсэн. Тэгэхээр энэ болгоны араас хөөцөлтнө гэдэг бол нэгдүгээр хэцүү. Тэгэхээр бид нар бодлогын төвчнөр ажиллах шийдвэр
гарахаас өөр аргагүй болж байгаа. За тухайлах юм бол мах гэдэг хэрэг махны ханш хаан тогтддаг вэ? Тэ? За ер нь бол нөгөө бөөний төв нь өөрөө өвчин шонхор зах дээр төвлөрдөг учраас өвчин шонхор захын өнөөдөр өглөөний үн ямар байна? Тэрүүгээр Улаанбаатар хотын баруун өдрийн үн тогтдож байгаа юм. Нөгөө талтай. Ягаад гэвэл өвчин шонхороос бусад бүх зах худалдааны төвөд очиж өглөөрт маха аваад өөрсдийнхөө зах худалдааны төв дэлгүүр дээр аваачаад килограмм тутам дээр нь тодорхой хэмжээний мөнгөө нэмээд ингээд зарж байгаа юм процесс. За өвчин шонхор захын хувьд бол өвчин шонхор хийгээ компани манай шудрах хөстө хэрэглэгчийн төлөө газрын 2020 оны 7 сарын 2-ны өдрийн газрын хуралдаанаас бол дамгаа байдлаа ажих хэрэглэгчээ тогтогдсон байдаг. За мэдээж энэ нэг дүүрэг болгон дээр тодорхой хэмжээнд дамгаа байдлаа ажих хэрэглэгчээ тогтогдсон өөр компаниуд бол бас бий. А гэхдээ дамгаа байдлаа ажих хэрэглэгч маань өрсөлдөөний тухай хуулийн 7-р зүйл үү? Дамгаа байдлаа хууль бусаар ашиглаж ноёлох үйл ажиллагаа явуухыг хориглдог. За ноёлох үйл ажиллагаанд би юу хэлэх гээд байна гэхээр саний таны нөгөө хэлээд байгаа махны үнийн хөрөгдөл. Өгсөн хувилдаж үн тогтоох. Бараа бүтээгдэхүүнийг зарж худалдаалахгүй хязгаарлалт хийх. Зохиомжтой хомсдлыг бий болгох гэдэг ч юм уу. Ингээд тодорхой хэмжээний хязгаарлалтуудыг бол дамгаа байдлаа ажиллах хэрэглэгчдэр өрсөлдөөний тухай хууль шууд хязгаарлалт хийж өгдөг. За дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллагаас бол олон орны өрсөлдөөн болоо хэрэглэгчийн байгууллагууд бол заавар зөвлөмжүүдийг өгч ажиллаж байгаа. Үүний нэг нь бол энэчлэн одоо бол онлайн хөдөл юмнууд байж байна. Яг хүчиж шонхор зах төр яг бодит байдал яг юу вэ? Саяны давуу дамгаа байдлаа хууль бусаар ашиглах бай нөлөх хууль ажиллагаа явуулсан. Яг саяны миний хэлдэг өгсөн хуульдж үн тогтоож байна. Бараа бүтээгдэхүүн байсаар бодлоо худалдаалахгүй гэдэг хязгаарлалтыг хийж байна. Зохиомжтой хомсдлыг бий болгож байна. Үнийн хөрөгдлийг үзүүлж байна. За ялангуяа тэр жижиглэн худалдаа болон бөөний худалдааны хооронд бол маш их хэмжээний өгсөн хуульдах процессыуд явагдаг. Энэ хууль ажиллагаанууд явагдаж байгаа учраас ноёлог хууль ажиллагаа гэж үздэг. Одоо яг энэ цар тахлын үед яг үнийн хөрөгдөл ер нь хэр байна? Одоо зөвхөн одоо том зах худалдааны төвүүдээс гадна одоо жижиг дэлгүүрүүд байна шүү дээ. Одоо жишээлбэл орон сууцны доор байж нэмэгдсэн л байждаг. Энд дэр хяналт тавих боломж байна та. Бид нар хяналт тавиад ажиллаж байгаа. Тэгтээ бид түрүү хэлсэн 25 улсын үндэсч бүх газар очиж хурж ажиллаж чадахгүй. А гэхдээ бид нар нөгөө хилээд байгаа нь юу вэ гэхээр 4-р сарын 8-ны өдөр та бүхэн санаж байгаа бол эргэн бүрт 300 сая төгрөг дараасан. Тэ? Засгийн газрын 91, 92, 93 гэдэг юм гурван тогтоол гарсан байдаг. За энэ хүрээнд бол маргааш өглөө нь 4 сарын 9-ний өглөөнөөс ахуулаад тухайлах юм бол нөгөө махан дээр чинь килограмм тутамд нь 3500-аас 4000 төгрөгийн нэмэгдэл огцсон өсөлт орчихж байгаа. Огцсон өсөлтийг бид нэр үнийн хөрөгдөл гэж үзээ гэдэг. Одоо миний түрүүний хэлдэг дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөгжлийн байгууллагаас эрэлт нийлүүлэлтийн тасалтал дээр үнийн огцсон өсөлтийг үнийн хөрөгдөл гэж үз гэдэг. Ийм заавар зөвлөмж бид нар дээр ичсэн байгаа. Үнийн дагуу бид нар ажиллаж байгаа. Үнийн нэмэгдэл болон үнийн хөрөгдлийн хоёр асуудал байна одоо. За жишээлх юм бол махан дээр бол бид нар үнийн хөрөгдөл байсан гэж үтсэн учраас тодорхой хэмжээний хуулийн даваа аргамж аваад даргуулын аргамж бол авсан байна. Нөгөө талд нь нарийн ногоо байна. Тэ? Нарийн ногоо бол дотоодын гэхээс илүүтэй гаднаас за тэр дундаа бүгднайм хатад ардулсаас импортлогдож орж ирж байгаа бүтээгдэхүүн. Нарийн ногооны үн урд хожид байгаагүй хэмжээгээр өссөн. Энэ энэ дээр бид нар ямар нэг аргамж олж шил аваагүй. Ягаад аваагүй гэхээр нарийн ногооны үнийн өсөлтийн үндсэн шалтгаан нь тээврийн хөрөлтөл төрх. Тэр бид нарийн ногоон дээр хуулийн дагуу аргамж авах боломжгүй болчихоо. Ягаад тэр орж ирж байгаа тээврийн нөр үнэтэй орж ирж байгаа учраас тухайн үнийн нэмэгдэл үндслэлтэй гэж тогтоогдож байгаа хэлбэр гэсэн. Юурээс энэгээр л үнийн хөрөлтөл үнийн нэмэгдэл гэдэг хоёр ялгааг олоод орчих нь бол. Одоо шинэ үнийн хөрөлтөл үнийн нэмэгдэл гэдэг одоо ингээд нэмэгдээд дэшүүдээд гэтэл одоо та бүхэн маань ингээд очиод хяналт шалгалт хийгээд үнэлт дүнэлт өгөөд эргээд хариуцлага тооцоод ямар нэгэн үрдэн гарч ийнэ. Өнөөдөр жишээлбэл Украин гойны цул мах 14500 15000 орчим дээр барьж байгаа. За хамгийн дээд үн нь бол 16000 орчимтай байгаа. 16000 орчимтай байгаа нь бол нөгөө хүчин шавхраас бөөндөж аваад юм уу жижиглэнгээр аваад бусад зах худалдааны төв дээр зарагдаж байгаа. Бараа бүтээгдэхүүн дээр үйлчилж байгаа үн нь бол энэ. Нэг нөгөө хэлэхэд бараа бүтээгдэхүүн дээр ялангуяа махан дээр бол килограмм тутамдаа 25000 төгрөх болон хүрчих боломж бол сая байсан. Хүрээгүй. Үнийн хөрөлтлийг бол бид нар хязгаарлаж барьж болом хэрч чадсан. Тэгэхээр бол миний төрний хэлдэг нөгөө үнийн нэмэгдэл, үнийн хөрөлтөл хоёртаа хамааралтай асуудал төрөл үнийн хөрөлтөл төрөл бид нар ажиллаж байгаа. За өндөгний хувьд бол тухайлбал 550 төгрөгөөр ихэвчлэн одоо тэр байшин оролт гэр оролтын дунд байгаа хэсэг одоо дэлгүүрүүд дээр явчраа. 550 төгрөгөөр яагаад яваад байна гэхээр бид нар энэ дээр хяналт шалгалт хийгээ тогтоосон л 390 төгрөгөөр үйлдвэрээс гарч хангана нийлүүлэгчээс.
За дараагийн бөөний төв дээр ирэхэд 420 төгрөгөөр а хот цааш одоо 390-аар авсан өндгөө 420-аар бөөнд зарчих. Бөөний төв дээрээс шүү. Тэгээд дараагийн 450 төгрөгөөр авсан одоо худалдаач маань жижигчилж буюу нөгөө нэг жижиг жижиг дэлгүүр дээр хуваахч өгөхдөө 450 юм уу 460 төгрөгөөр жишээл өгч байна. Энэ нь өөрөө нөгөө 500-аас 550 төгрөгөөр зарагдах үнэлэл болчиход байгаа байхгүй. А тэгэхээр бид нэр Баян болон одоо Түмэн Шувууд гэдэг хоёр компанитай яриад үнийн хувьд 390 төгрөгөөр нэгэнт үйлдвэрээс нийлүүлж байгаа үнийг 550 төгрөг хөрөхгүй байх дээр буюу дундын зуучлал дээр явж байгаа дээр чэнжүүдийг алгуулгоо тий. А ялангуяа одоо жишээлбэл NBC компаниуд бол энэ асуудал байгаа. Тэгээ энэ дээр бол NBC компани удирдлагууд бол ойлголоо хүлээж аваад тухайн асуудал дээр бол ажиллаад үнийг бууруулах асуудал дээр өөрсдөө ажиллаж байгаа. За баярлалаа. За хүнсний бүтээгдэхүүн дээр бас бид хоёр цаашаа ярилцах байна. За би дараагийн нэг гол нэг яригдах нэг асуудал байна л да. Одоо бид бүхэнд одоо яг нэ шудраг өрсөлдөөн гэхэлэр хүмүүс одоо ерөнхийдөө хүнсний бүтээгдэхүүн ойлгоод идэг. Гэтэл ингээд цаашаа одоо шатхуун байж, такси үйлчилгээ гэл ингээд байж. За би такси үйлчилгээнд дэр таньсдаг доторлох зүйлүүд байгаа даа. Ерөнхийдөө хүн болгонд бас такси үйлчилгээний талаар янз янз зэл ойлголт өгдөг. Янз янз зэл одоо сайн ч муу ч ингээд дорсомжууд өнтер гэл ингээд юмнууд хөөрөөл явж идэг. Өнөөдөр яг манай Монгол улсад стандартын хувьд хэм хэмжээний үед яг үйлчлж байгаа такси компани яг ямар компани байна? Өнөөдөр ингээд хүн болгон таксиныг үйлчлэх нь яваал гэдэг шүү дээ. Та энэ дээр ямар бодолтой байдаг? Энэ дээр та хүн бас хэрхэн ажиллаж байна? Аа, бүртгэлтэй 8 орчим компани байна. За яг альфа ёсны маш идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа хоёр том компани байна. Нөгөө 1950, 1991 буюу Улаанбаатар транспорт гэх такси компаниуд байна. За энэ 500 орчим такси байгаа юм. Энэ 500 орчим таксины 50% нь нөгөө 1991 буюу Улаанбаатар таксины хараанд байдаг. А такси стандарт шаардлага байгаа 51 MNS 5122 2013 гэдэг юм стандарт байдаг. Энэ стандартыг бид нар өөрчлөх ёстой гэж харж байгаа нэгтэлтэй. Яагаад тэгэхээр тухайн такси компаниуд уу хувийн хөвшлийг хөгжихийг боомлсон ийм стандарт байгаа гэдэг энэ өөрө. Тухайлх юм бол та 100 машинтай боيو 100 такситай компани байгуулахын тулд та 60 такси орох хэмжээний гараж барих хэрэгтэй болчих. Нэгдүгээр. Хоёрдугаарт 10-15 такси тутам, автомашин тутам сув гэж ярьдаг те нөгөө доош ороод доороос нь янзлагдаг сувг болон өргөгч гэж байдаг. Өргөгч байх хэрэгтэй болж байгаа. Нэг өргөгч. Тэгэхээр 100 гэдэг чинь доотлол нь 10 ширхэг өргөгч жишээлүүд хэрэгтэй болж байгаа хэрэг. За угаалгын газар байх шаардлагатай гэдэг юм. Ингээд үзэхээр нөгөө нэг такси компани маань такси худалдаж аваад, автомашин худалдаж аваад такси болгоод үйлчлэгэнд явуулахаас илүүтэй тэнд гараж барих, тэнд угаалгын газартаа болох, тэнд автосрын газартаа болох төр маш хэмжээний мөнгө хийд юмээс бол зарцуулж байгаа. Энэ бол бид нар төрийн дарамт гэж үзэж байгаа нэг талтай. А нөгөө талдаа би саяйлсан те 1.6 сая хүнтэй газар 500 орчим такси үйлчилж байна. А гэтэл нөгөө талд нь 1.6 сая хүн гараад үйлчилгээ байх. Гэхдээ таксинь байхгүй. Тэгэхээр яг өнөөдөр одоо энгийн цаг хугацаанд бол 40 мянга орчим хувийн такси одоо хувийн такси гэх юм уу одоо нөгөө такси компаниуд хэлдэг нөгөө алт орчт гэж ярьдаг те. Тэр хүмүүс ба үйлчилгээнд яваад. Тэгэхээр эн дээр бид нар нэг зүйлийг хийх хэрэгтэй болж байгаа. Цааны 40 мянга бол ямарваа нэг татвар төлөхгүй, нийгэм даатгал төлөхгүй, ямарваа нэг хариуцлага гаргахгүй, ямар ч стандартгүй явчих. 12 саяар, 13 саяар, 15 саяар нэг пүрүс аваад тэрийгэ такси үйлчлэгэнд унаа явж байгаа хүмүүс гэсэн үг. Нэгтэлтэй. А энэ чинь бол одоо нөгөө нэг өрсөлдөөн буюу такси компаниудаас гарч ирж байгаа асуудлууд бол зөв л дөө. Ягаад гэхээр бид нар ингээд татвар төлөөд маш хэмжээний хүн ажилуулад өчнөө олон болоод идэг. Нөгөө талд нь огт татвар төлдгөө, нийгмийн даатгал төлдгөө, хариуцлага төлдгөө нэг хэсэг байдаг гэв. А гэхдээ төрийн хувьд бол нэг зүйлийг анзаарах хэрэгтэй байдаг. А ялангуяа манай шудрагс төрөл шинжлэх газар. Угаасаа эрэлт нь их биш. Такси компани, таксинууд нь хөрөхгүй байна. Тэгэхээр хаашдаа нөгөө талд явж байгаа тэр 40 мянган хүнийг стандартчлах асуудлыг л бид нэр хийх шаардлагатай гэж харж байгаа. Эсвэл таксигаа нэмнэ. Эсвэл тэнд явж байгаа нэгэнд бэлэн байгаа ажлын байрны бэлэн байгаа 40 мянган таксиг стандартчлна. Стандартчлахтаа нөгөө одоо замын унаа гэдэг юм уу эсвэл одоо хувийн унаа гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг стандартын гаргаад тэр 40 мянга за магадгүй жишээлбэл буруу талтай өрөөлтэй машин таксинд явснаас болоод тодорхой хэмжээнд тохирсон асуудал байна. Замын нөгөө талд болоод автосалд орчих. Процессуд байна. Тэ? А нөгөө талдаа ямар асуудал үүсэж байгаа нөхөр таксинд дотор ид өрөнгөө алтхад тэр хувийн таксинд дотор ид өрөнгөө алтхад эргэж өгөхгүй байна. Халдвар хамгаалалт эрүүл ахуй хувьд маш муу байна. Зашигчтай явж байхдаа маш их хэмжээний тамхи татчихээн. За уцаар уурлаж хараах бол энүүгэнд байна, тэ. Маш олон зүйлс байна. Тэгэхээр стандарттай болгоод өгчвөл нөгөө талдаа энэ чинь нэгэн л тэр хүн хувийн бизнес хийх гээд хувийн чиглэлээр орлого олох гэж байгаа бол тэр стандартыг дагаж мөрдөөд
явахд бас болохгүй зүйл байхгүй гэж бид нар харж байгаа. А нөгөө талдаа энэ чинь эргээд үдийн төлбөрийн баримтын системд оруулаад такси компанич төлбөрийн баримттай, интервенш төлбөрийн баримттай. Энэ нь өөрөө нөгөө өрсөлдөөний хэлбэр дээр бас тодорхой хэмжээнд хангахдаг. А тэгэхгүй бол өнөөдөр төрөөс олгосон зөвшөөрлөөр нэг хэсэг нь албан ёсны юм шиг, нөгөөх нь албан ёсны бус юм шиг байдлаар ингээд тодорхой хэмжээнд тухайн зах зээл дээрх өрсөлдөөн бол яг тийш хан захангахдаж чадахгүй байна л да. Тав дахь нэгд одоо тэр регистр ирснээс хойш би танаас шатхны асуудлаар ярих гэсэн. Одоо манад янз янз одоо ингээд холцсон энэ төргээл асуудал зөндөл гардаг шүү дээ. Яг энэ дөр та бүхэн ямар хяналт шалгалт хийж байна? Үнэхээр яг тийм юм бос юм болоог юм. Сая бол бид нэр 28 аж ахуй нэгдэд томоохон 5 байгууллага хамтарсан шалгалт хийсэн. Одоо лабораторийн дүнд шинжилгээ хүлээж байна. За ялангуяа Роснефт юу импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн дээр яг орж ирж байгаа зэг дээр нь тухайн галтэрэгэн дээрээс нь шууд лабораторийн шинжилгээ хийсэн. Монгол улсад өнөөдөр ашигт малтмал газрын тосны газар, мэрэгжлийн алтын ерөнхий газар, иргэний засгийн ерөнхий газар гэдэг ийм гурван том лабораторитой байгууллага байна. Энэ дээр бол бид нар өгөөд тодорхой лабораторийн шинжилгээнүүдийг бид нар хүлээж байна. За ер нь лабораторийн шинжилгээ бол жоохон уддаг юм байна. Хамгийн хурдандаа 28 хоног, за тэгээ цаашлуул 45 хоногийн хугацаанд лабораторийн дүн шинжилгээ гардаг. Ягаад бид нар дотоодын аж ахуй нэгжүүдийн импортоор орж ирж байгаа аж ахуй нэгжүүдийн шатхууныг ингэж тулгаж шалгаад байна гэхээр энд асууд дотоодын аж ахуй нэгжүүдээр асуудал үүсэхээр импортоор гоч хийдэг хөөхгүй. Ерөөсөө дэр өнгөрсөн жилийн яг л ийм асуудал гарсан шүү дээ. А нөгөө талдаа нөгөө нэг нафта, керосин гэдээ орж идэг бараа бүтээгдэхүүнүүдийг хольчих. А энэ нь бол шууд одоо худалдаанд нөгөө хэрэглээнд гаргадаг уу яг ийм уул уурхай чиглэлийн автомашин хэрэгцээнд гаргадаг гэж ярьдаг. А гэхдээ энэ дээр шигсэн бид нар тодорхой хэмжээний шалгалтуудыг хийгээд хэдчлэн хэмжээний керосин орчихсон, хэдчлэн хэмжээний нафта нь орчихсон. Тэр Монгол улсын хэрэгцээнд хэд үед яагаад холиод байгаа юм? Хаан зарцуулагдаад байгаа, хаан хэрэглээд байгаа гэдэг юм тийм. Энэ дүн шинжилгээнүүдийг бүгдийг нэгтлэж гаргаад одоо лабораторийн дүн шинжилгээг үйлээ суучих гэсэн үг. Эргээд одоо утгахгүй албан ёсоор хурамч шатхан гэж үнэхээр байна уу байхгүй. Эсвэл тодорхой нарилга хийгээд байгаа дотоодын үйлдвэрлэл гэж байгаа дээр нарилга алтаад байна уу? Стандартын горимд зөрчөөд байна уу? Тэ. А үнэхээр дотоодын аж ахуй нэгжүүд гаднаас орж ирсэн одоо импортын шатхуунтай актаанд таарч байна уу? Үнэхээр гаднаас шалтгаалаад байна уу? Дотоодтой эсвэл өөрсдөө бас давхар нарилга хийгээд байна уу? Тэгэх юм шалтгаалт Монголд яг батлагдсан тохиолдлууд бие таатын шалгалт шинжилгээр одоо ерөнхийдөө хүлээгээд байна уу? Өнгөрсөн жил бол 20 оны 4-р сар шалгалт хийгдээ 7-р сарын 9-ний өдөр импортын буюу Роснефтийн вагон дээрээс нь шалгалт аваад лабораторийн шинжилгээнд өгөөд хариу нь ол гаргав шүү дээ. А тэр үед яагаад тийм процессыг хийсэн бэ гэхээр нөгөө дотоодын аж ахуй нэгжүүд маань бүгд актаанда хүрээгүй. 92 байх нь 87 байсан. 95 байх нь одоо жишээлбэл үедүүдийн 93 ч байсан юм. Зарим нь 95 байх нь бүр 97 байдаг ч юм уу. Ингээд нөгөө актааны асуудал яригдчихэж байгаа. Тэгэнгүүт бүх аж ахуй нэгж واخхгүй. Бүх аж ахуй нэгж ингээд унчингууд асуудал нь хаана байна гээд дотоодын аж ахуй нэгж импортоо шалгах чадчаа гэдэг хүсэлт өгч байгаа. Тэнгүүд импортын буюу нөгөө Роснефтийн орж ирж байгаа суган дээр хяналт шалгалт тэгээд тэрийгэ лабораторид өгөөд лабораторийнхын төхөр хэмжээний дээр зогсчих. А энэ удаа бол ямар ч байсан ямар нэг төхөр хэмжээ өвтрөхгүй харин гарна гэж бид нар ойлгож байгаа. За та бодохоор ярьсахныхаа эхрэг оръё. Би нөгөө таньс асуусан шүү дээ. Тийм ээ 76 асуудал 76 шийдэл гээд. Яг ямар үндсэлтэйгээр энэ 76 асуудал гаргаж ирсэн? За яг энэ асуудлууд дотор чи яг нарийн чухал юмнууд юу байна? Ард иргэдэд. Энэрүүгээ эргэе. За одоо 1500 гарын сөөх юм жишээлбэл. 1500 гарын асуудал юмш тийм холбоотой. Тийм асуудал юмштай холбоо байна жишээлбэл. За тэрэн дээр нэг 100 орчим контор ах шиг байна. Хувийн болон одоо төрийн конторууд ингээд нийлээд. Тэгэхээр контортой холбоотой асуудлууд ярагдаад гараад байдаг. Контори асуудал нь огч идэв гэж үгдгүү. Тэгтэл контори асуудал нь хаана байна гэхээр явж нөгөө ганц хоолонд очиж, шугамн дээр очиж. Нөгөө шугам нь нарийнхан шугамаар дулаан хангадаг. Тэрийгээ тэлэхгүй болвол нөгөө одоо юу гэдэг нь 5 жилийн өмнө тавьсан шугам нь өнөөдрийн байгаа боيو. Маш олон айлтай болцсон байгаа газрын дулааныг хангах чадахгүй байх процесс үүсчихдэг. Тэгэхээр дулмаагаас шугамтл ирэн, дондгоос шугамтл ирэн, оюунаас шугамтл ирдэг хөөхгүй. А энэ хүрээнд бид нэр тодорхой шийдвэрлэх асуудлуудыг барьж аваад зайлшгүй шийдвэрлэх ёстой гэж харж байгаа. Тухайлх юм бол тэр айл болгоны гомдол төр дулаан одоо муу байна гэдэг дээр яваад байвал энэ чинь эцэж эцлийн шийдвэрлэгдэхгүй асуудал шүү дээ. Тэгснээс нөгөө дулааны нэг шугамыг өргөтгөх асуудал хийх ёстой байхгүй. Энэ өөрөө төр хийх ёстой ажил нөгөө талд. Тэгэхээр бид нэр үндсэн суур шалтгааныг тодорхойлоод энэ дээр бол тодорхой хэмжээнд нөгөө хууль эрх зүйн хүрээнд өөрчлөлт оруулах холбогдлолтой асуудлууд бас жишээлбэл байгаа юм. А өнөөдөр хайл болгон цахилгааны мөнгөн дээр сэргийлэгч хүмүүсийн төлбөр гэж гардаг. Бүгд гомдолтой байдаг тийм. Тэнгүү сэргийг эрчим хүчний тухай хуулиар сэргийлэгч хүмүүсийн төлбөр хайл болгоноос авахар цаатсан. Хууль эрх зүйн хүрээнд жишээлбэл үнэхээр хэрэглээгүй хэрэглээ буюу сэргийлэгч эрчим хүч хэрэглэхгүй байгаа айлуудын төлбөрийг жишээлбэл эрчим хүчний зохицуулах хороон дээрээс эрчим хүчний хуулиар дамжуулаад авах хэрэгтэй мөнгө.
энэ асуудлуудыг эцэслэн шийдвэрлэх хэрэгтэй болно. А өнөөдөр Univision, Sky Media, за IPTV, OTT ч юм уу, кабель ч юм уу маш олон олон сувд амжуулгад гарчлаа шүү дээ. Тэгтэл жишээлбэл Монголын үндэсний олон нийтийн радио телевизийг тухайлах юм бол цахилгааны төлбөр дээр авч гарч шүү дээ. Гэтэл нөгөө талдаа IPTV дээрс ч юм уу кабелийн телевиз давхтуулаад авч байгаа жишээнүүд гарч байгаа тийм. Энэ чинь өөрөөр жишээлбэл нэг төлбөрийг хоёр давхтуулт төлж байгаа холбоотой асуудал байхгүй. Тэгэхээр үндэсний олон нийтийн радио телевизийн хууль дээр байгаа төлбөртэй холбоотой асуудал шүү дээ энэ чинь. Хуультай. Тэгэхээр хууль эрх зүйн өрөөнд өөрчлөлт орох уу? Нөгөө нэг арааж авта тий арааж авгаж ярьдаг та арааж авын төлбөр үгээл радиорын төлбөр яг энэ дээрс би таныг зүйлийг тодруулж асуух гэсэн та за Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд хууль тэтгэлж тийм ээ өөр олон нийтийн радио телевизэн хууль нь байж байна ард иргэдүүд бол сайн бас тодорхой хэмжээний бас нэг хураамж дотор төлөх тийм хуулийн дээр тусгагдсан юм байна а яг өнөөдөр одоо телевизийн холбоо гэдээ бас нэг юм гарч ирээд бас давхар ингээд ард иргэдээс одоо IPTV-гээр ч юм одоо энэ зэрэг хураамж төлөх асуудал дээр та бүхэн бас энэ дээр хяналт шалгалт хийсэн үү Өргөн нэвтрүүлгийн тухай хууль 2019 оны 12 сарын 19-ны өдөр Улсын хурлын чуулганаар батлагдсан байдаг. 2020 оны 7 сарын 1-ээс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн. За дагалдан гарах журмууд гэж байдаг. Дагалдан гарах журмууд нь ингээ бүгд гараад за сая та бүхэн анзаарсан бол 21 оны 3 дугаар сараас эхлүүлээд ялангуяа IPTV-нүүд дээр бол 2500-аас 3500 төгрөнгө ингээ нэмэгдээд эхэлсэн байна. Төрийн байгууллагууд хяналт шалгалтын чиглэлээр давхцуулахгүй гэдэг нэг юм зарчим байдаг. За өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн дээр хяналт тавьдаг субъект нь юм бэ гэхээр харилцаалбарын зохицуулахаараа. Харилцаалбарын зохицуулахаараа. Тэгэхээр бид нар тэр чиглэлийн ажлыг бол харилцаалбарын зохицуулахаараа датах асуурал арга байхгүй. Өргөн нэвтрүүлгийн тухай хуультай холбоотой асуудлыг. Эрчим хүчний хуультай холбоотой асуудал саяны жишээлбэл зэрэг төрчим хүч тий. Бид нар эрчим хүчний зохицуулахаараа датах асуурал арга болчихж байгаа. Ягаад гэхээр нөгөө нэг төрийн буюу хяналт шалгалтын давхцуулахгүй байх. Чиг үүрэг давхцуулахгүй байх гэдэг чинь энэ дээр ороод ирчихэж байгаа. Бид нар харилцаалбарыг зохицуулахаар өндөр асуудлаар хандсан. Манайх одоо хариу нь ирнэ гэж бид нар ойлгож байгаа. Анх бол 19 оны 12 сарын 19-ны өдөр Улсын хурлын чуулганаар батлагдчих процессдөрөд хэрэглэгчдэр нэгждгэр нэмэгдэхгүй гэж энэ хууль анх батлагдчихсан протоколтой. Гэтэл өнөөдөр нэмэгдчихэж байгаа жишээтэй. Энэ дээр харилцаалбарыг зохицуулахаараас тодорхой хэмжээний шийдлүүд байгаа явах хаа гэж харж байгаа. Тэгээ та бүхний бас одоо энэ 2021 он одоо та бодхоро өнөөдөр яригдж байгаа сэдв бол одоо шатар хүрсэлтөө яг цар тахлын үед гэдэг бас яг энэ сэдвийн өрөөнд бас яригдж байгаа. Яг энэ үед бас хүнд хэцүү зүйлүүд юу байж байна? Одоо жишээлбэл та бодхоро сая одоо нэг хүнсний асуудлуудыг ярилаа, шатхууны асуудлыг ярьж байна. Одоо бас нэвтрүүлгийн сүл чэгч ярьж байна тийм ээ. Энэ бичлэг ингээд та бодхоро яриа бол цааш цааш бол үргэлжлээд л яваад байна. А та бас яг энэ дээр онцлоод ард иргэдэд анхаарах зүйл бас өнөөдөр алдаа оноо юу байна? Энэ тал дээр бас нэмээд ярьчих зүйлүүд юу байна? Гэхдээ одоо арт олонтой арт түмэндээ хандаад хэлээд байхаас илүүтэй бизнес эрхлэгч аж ахуй нэгж за тэр дундаа бол ялангуяа энэ хувийн бизнес эрхэлж байгаа хүмүүстэй л хандмаар байна. Энэ хүнд хэцүү цаг хугацаанд орлоготой байгаа бол та нараа тий? Хүнсний чиглэлийн үйл ажиллагааг ерөөсөө хязгаарлаагүй шүү дээ. Гэтэл 2020 оны 2 сараас хойш бол бусад аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг бол тодорхой хэмжээнд хязгаарчлаа шүү дээ. Иргэд маань үнэхээр одоо өөрийн хүслээр биш эн цар тахлын улмаас тодорхой хэмжээний хязгаарлалт өрөнд мөнгөгүй болчихно. Санхүүгийн чадахгүй болчихно. Килограмм тутам дээр нэмэгдэж байгаа 200 төгрөг нэг айлын өрхийн орлогын хэмжээнд маш их хэмжээгээр нөлөөлж байна. Нөгөө талаас. Тэгэхээр эх оронч, миний ах, миний дүү, миний хамаатан садан, төрөл садан ч гэсэн энэ дотор байгаа шүү гэдэг сэтгэлээр аж ахуй эрхлэгчтэй хандасай л гэж хүсэж байна. Дэлхийн эдийн засгийн хамт ажиллагааны хөгжлийн байгууллагаас болвол маш олон улсад төрөний мөн хэлсэн зөвлөмжүүдийг өгч байгаа. Тэгвэл дахиж нэг зөвлөмж өгч. Тэр нь юу вэ гэхээр маш хатуу арга хэмжээ авах гэж байгаа. Маш хатуу арга хэмжээ авах. Ялангуяа олон улсад байгаа орон орондоо байгаа өрсөлдөөний байгууллагуудад бол хэрэглэгчийн эрхийг хамгаал, хэрэглэгчийн эрхийг хамгаалж маш хатуу шийдвэрүүдийг гаргал, гарга торгуул шийдвэрүүдийг одоо шууд тавь гэдэг ийм зөвлөмжийг бидэрт өгч байгаа. Тухайлхан бол одоо бид нар саяхан дэлхийн 10 гаруй орнд таамарсан цахим хилцүүлгийн Монгол улсын шатар сайдтай цог байж байгаа тийсэн. Тэн дээр бол нэгдсэн үндэсний байгууллагын өрсөлдөөн хэрэглэгчийн газрын дарганы хөтөлбөр оролцлоо тий. ЮНЕСКО-гоос хүртэл орлоо, ЮНИСЕФ-ийн ч орлоо. За тэгээд дэлхийн олон орноос орлоо. Тэгэхэд жишээлбэл Итали ч юм уу, ялангуяа энэ Европын орнууд бол түүхэндээ байгаагүй хэмжээний маш хэмжээний торгуулийг бид нар тавьж байна. Том хэмжээний торгуулууд тавьж ийж тэр үнийн хөрөгдөл, тэр зохиомжтой хүмүүстэл, тэр ёс зүйгүй, ухамсаргүй бизнеси эдэхгүй аж ахуй нэгжүүдтэй бид нар тэмцэж байгаа өөр арга алгаа гэдгийг бол шууд хэлж байгаа шүү дээ. Тэгээ манай хувьд бол яг хуу засгийн газрын төвчин дээр шудраг устэй хэрэгжүүлсэн төлөө газарт бас тодорхой хэмжээнд анхааруулсан аль болох торгуулийн арга хэмжээ бага гэдэг чиглэлтэй байгаа.
А гэхдээ бид нар яалч байхгүй эхлээ зөвлөө туслаа альбан шаардлага аргаа бараа дүргүүлээд бүр дараагийн тохиолдолд за одоо саяныхаар бол ингээд 1 2 3 4 дэх төр очиж байгаа. Дөрөвт удаа дээр нь очиж байгаа сургуулийн арга хэмжээг бол ер нь бол арга авчихсан шүү дээ. Ер нь одоо шатрах өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар маань яг Монгол улсад бий удаад хэд жил болж байна? 2004 онд шатрах өрсөлдөөний газар байгуулагдсан. 2008 онд хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалахад нийгэмлэгтэй нийлүүлээд шатрах өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэж газрыг бий болгосон. За тэр үнийн хяналттай холбоотой асуудал бол манай үндсэн үйл ажиллагаа бол биш. Манай чиг үүрэгч биш. А хэрэглэгчийн эрхийг хамгаалах гэдэг талаасаа 2020 оны 2 сарын 28-ны өдрийн 78 дугаар тогтоолт засгийн газрын 2020 оны 11 сарын 11-ний өдрийн Улсын онцгой комиссын даргаын 2 дугаар тушаал. За сая 21 оны 4 сарын 8-ний өдрийн 91 дугаар тогтоолт гэдэг юм. Энэ тогтоолуудаар шударгуустай хэрэглэгчийн төлөө газар төр нөгөө үнийн хөрөгдөл, цохомл хомсдол өгсөн хувьдэж үн тогтоох уу? Ялангуяа нөгөө өрсөлдөөний тухай хувь дээр үүдэг энэ зүйл залтууд дээр харьяалуулаад манайх төрийн тодорхой хэмжээний үйл ажиллагааг чиг үүргийн дагуу гэдэг ингээ өгчөж байгаа юм. А гэхдээ нэг зүйл байна. Хатуу хөлөөрөө тогтоосон цаг хугацаанд манайх ажилтдаг. Одоо яг үний хяналт бүх юмнууд хийгдэж эхэлдэг. Хатуу хөлөөрөө 50 гууд манай хян шалгалтууд буучих. А энэ юутай холбоотой вэ гэхээр тухайн эргэн жишээлбэл тэр байшин дотроо л эргэлтгэхээс аргагүй болчиход байгаа хэрэг. Хорооллоготон дотроо. Өөр газар яваад өөрийнхөө одоо боломжийн үнээр бараа бүтээгдэхүүн худалдаж авах боломжийн сонголтын хэрэглэх хэрхийн төр хязгаарлаж байгаа учраас тэрэн дээр хяналт тавих чиг үүрэгтэр бол манайхыг ажиллуулах гэдэг ингээд ажиллаж байгаа гэсэн. А ер нь бол ахуйтж байгаа торгуулийн арга хэмжээ тодорхой албан шаардлага арга хэмжээнд бол дандаа ийм газрууд дээр л хийгдэж байгаа. Төрөн таны ярианд одоо Орхон аймаг Өөрөнгаа гэлгэлж гүшүүлээ тийм ээ. Яг хөдөө орон нутгийн салбар энэ хоёр л үед юм. Аймгийн засаг дарга нар нь одоо зөвшөлдсөд хоёр аймаг л ажиллуулж байна. 2021 оны 3 дугаар сард аймгийн засаг дарга нар бол Монгол Улсын шатар сайдтай албан ёсоор бас хамтран ажиллах гэрээгээ зурсан. Тухайн гэрээн дээр бол аймаг болгон шатар өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын нэг улсын байцаагч бол ажиллаулна гэдэг ийм чиг үүргийг бол хүлээсэн. Гэхдээ энийг хийхгүй байна. Яагаад хийхгүй вэ гэхээр манай оронтой дотор ийм боломж алгаа гэдэг хариуг л өнөөдөр хүртэл манайд ирүүлж байна. Гэтэл нөгөө аймагуудад маш хэмжээний үнэ өсөлт явчихна. Маш хэмжээний өгсөн хувилдах процессууд явчихын жишээлх юм бол тэгэхээр энэ дээр хэн арга хэмжээ авах хэр хуулийн дагуу арахаар засгийн газар улсын онцгой комиссаас гаргасан тогтоолоор шатрах өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар л байхгүй. Гэтэл тэр газар нь өөрөө тэр аймагт нь байхгүй. Тухайлбал бол өнөөдөр үгдийн замын үдийн шуурхааштай гэдэг юм уу замын үдтэй холбоотой тэврийн үнийн хөрөлтөлт амралт асуудал дээр тэн салбар учраас шатрах өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар ажиллаж чадахгүй шүү дээ. Жишээл баруун аймагт одоо баян хэлгэд байхгүй юм тийм ээ? Холдод байхгүй. Байхгүй. Тэгэхээр энэ чи бас нэг юм эсвэл тэнцвэргүүд болоод харагдаад байна. Шудраг устай эрхлэгчийн төлөө газрын үйл ажиллагаа чиг хормыг аймгийн засаг дарга нар их ойлгох хэрэгтэй. Аймгийн удирдлагууд юу байгаа вэ гэхээр өрсөлдөөний тухай хувь, тухайн аймагт байгуулагдсан, байгуулагдж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн хоорондын өрсөлдөөний асуудлууд хөндөгдөж байгаа юм дээр. Аа, хоёрдугаарт бол хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хувь. Хэрэглэгчийн эрхийг огц зөрчиж болохгүй. Зөрчилттэй холбоотой маш олон асуудлууд байгаа. Төрийн болон орон нутгийн өмч хөрөнгөөр бараа ажиллуулжлагыг худалдаа авах тухай хууль байна манай хяналтанд үүдэг. Энэ дээр бол одоо тендер хууль шүү дээ. Тухайн аймаг дээр зарлагдаж байгаа тендертэй холбоотой маш олон асуудлууд байдаг. Одоо ер нь бол дандаа л нашаал ирж байгаа ш тодорхой хэмжээнд. А хэрвээ тухайн аймаг дээрээ байх юм бол бас аймаг дээрээ шууд өгөөд өгөө шийдвэрлэе явах боломжтой асуудлууд гэж бас бий. Тухайлах нь бол бид нар нэгцэн удирдлагаар хангай авч байгаа ш тоо юм. За одоо ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байна. Ерөнхийлөгчийн сонгуулиудаар манай сонгуулийн тухайн хуулийн зарим хэсгүүд дээр хэсэгчилсэн ялтыг бол тавьдаг. Тухайлх нь бол чансаа тогтоох байдаг ч юм уу. За нөгөө талдаа Монгол хэлний тухай бол та бүхэн санаж байгаа бол өнгөрсөн орон нутгийн сонгуулиудаар Баян Улгийн аймагт казах хэлээр өөрөө нэр төрчин сурчлагаа өгсөн гэдээ манайхаас Монгол Ардын нам болон Арцс намд аль бизнесийн шаардлагаар өргүүлээд тухайн нэр төрчтэй материалыг газар дээр нь солиулж ирсэн. Энэ үйл ажиллагаа бол одоо ялгаагүй 5 сарын 24-наас эхлэх Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд мөн адилхан л хүчин төгөлдөр л хэрэгжинэ гэдэг ч юм уу тийм. За баярлалаа. Та бодохрийн бас ярилцлага бол цаашаа үргэлжлүүл зөндөө зөвлөгийг бас ярахаар байна. Гэхдээ одоо бас нэвтрүүлэг хэрэгцээ болсон байна. Танд баярлалаа. Тэгээд бид бүхэн өнөөдөр олон нийтийн цаг шууд нэвтрүүлэгтэй шатрах өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Батэр үнтэй ярилцлаа. Бид бүхний өнөөдрийн ярилсан сэдэв шатрах өрсөлдөөн цар тахлын үед гэсэн юм сэдвэр ярилцлаа. Ингээд иргэд та үргэлж амны алтай зүйч хүн хоорондын зайгаа барьж мөн гараа үргэлж ариутгах байхыг олон нийтийн хэвсэн уран бүтээлчдийн зүгээс уриалж байна. Ингээд дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай уулзъя.